Tekashi 69 is back. Юу яцхан үзэгчтэй Newsak in the house. Rapper 69 холбооны шоронд хоригдож байгаад удаан хүлээсэн хип-хоптой эргэлээ. Баасан гарагт 5 сарын 8 Монголын цагаар өчигдөр орой Tekashi 69 Guba хэмээх шин синглээ гаргасан байгаа. Дуу гарсан даруйдаа 1 цагийн дотор 4 сая хандлтыг авч түүний фэнүүд ч гэлтгүй дэлхийн нийт 69-ийн эргэн ирэлтийг анхааралтайгаар ажиглаж байна. Видеонд Tekashi-гийн нүрийг эможи харахаар сольж байгаа бөгөөд тэрээр 2 минутын турш бүх үзэн ялагчдын төлөө эргэн ирсэн байгаа. Дууны үгс бол ерөнхийдөө чи галзуурчлаа. За тэгээ би эргэн ирлээ. Одоо нүрийг хараач нүүрэн дээрхээ хараач хүүхэд минь ээ, өөтгөр гүнэг минь ээ. Чи маш их гүнэгтэй байна. Надад хэрхэн ууралсан тухайга хэлээрэй. Том цүнхэндээ 69 гэртээ ирлээ. Гэх мэт иймэрхүү бол өгтөө бол дуу болсон байна. За түүний шинэ клипэнд 69-ыг 6 эмэгтэй дагалддаг бөгөөд тэдний нэг нь одоогийн 69-ийн найз охин Jade байгаа. Бүсгүйчүүд мэдээж бол ойлгомжтой 69-ийн сүүл дүнг болох солонгон өнгөөр солигддог бөгөөд энэ солонгон өнгийгч бас сайн мэддэг болсон дэлхийн нийт. Түүний үлдсэн ялыг гэрээр баривчилж дуусах үед түүний байршлыг тогтоосон засгийн газраас гаргасан шагааны мониторыг бас хуурсан байгаа. Мөн Нью-Йоркийн рэпер уг дуугаа гаргаад ердөө 3 цагийн дараа Нью-Йоркийн алдар Times Square дээр The King is back гэсэн гашгтайгаар түүний зургийг бол байршуулсан байна. Энэхүү шинэ сингл бол Nine Trey Gangsta Blues бүлэглэлийн хуучин хамтрагчдтайгаа хамтран ажилласныхаа төлөө авсан ялыг нь багасгаж хулгайлах гал зэвсэг зөөх аюултай зэвсгээр баривчлах зэрэг хэрэгээр 16 сарын шоронд хоригдож байсныхаа дараа гаргасан анхны мюзик видео нь бол болж байна 69-ийн. Энэ оны 4-р сарын 2-нд шүүгч Пол коронавирусын дэгдэлтийн улмаас Tekashi гэрт нь хорих шийдвэр гаргасан. 69-ийн Астон өвчтөй байсан тул шоронд байхдаа өвчнөө эмчлэх байсан ч уламд ордож коронавирусын эсрэг тэмцэл хийж чадахгүй байсан тул үлдсэн хугацааны ялыг нь гэрт нь нийлүүлж байгаа. За би энэ тухай бол яг 69-ийн өмнөх бичлэгээр бол хангалттай мэдээлсэн учраас шууд гол ярианд орё. 23 настай рэпер гэрийн хорионд байх хугацаанд 2 студийн цомог бичиж байгаа тухайгаа мэдэгдээд байгаа. Америкийн нэгдсэн улсын засгийн газраас мөн 69-ыг интернет орохыг зөвшөөрсөн байгаа. Tekashi 4-р сарын 5-нд сошиал медиа руу иргэн ирсэн байдаг юм. Хэдэн өдрийн дараа 69 Tory Lanez-ийн Instagram live-ийн сэтгэл хэсэгт та Канадын Америкээс ч гараагүй гэж доромжилсан утгаар сэтгэл бичиж үүнээс нь болж фэнүүд нь түүний Instagram хуудсыг өдөр шөнөгүй манаж суусны эцэст рэпер Монголын цагаар бим гарагийн өөрийн Instagram хуудасаараа дамжуулан лайв хийсэн. За энэ энгийн нэг лайв бол байгаагүй. Түүний лайвыг 2 сая хүн нэг дор үзэж тус платформын бүх цаг үеийн рекордыг шинжилэн тогтоосон байна. Мөн 69 лайв бичлэгийнхээ үеэр өөрийн шинэ бэлэг тэмдэг болох Shark-ийн дүрстэй үнэт хэдэлээ хагас сая доллараар худалдан авснаа мэдэгдэж өөрийн бүх хуучин гинжи хүзүүнээс авч хайсан байгаа. За энэ чахав тус лайв дээр онцлох байж болох хэсгийг төвөрлөн монгол хэлээр та бүхэндээ хүргье. За би энэ нэг 4 хэсгийг сонгож авсан. 1. Үнэн ч байдал хаанд байдаг вэ? 69 өөрийн нэрийг цэвэрлэж баримтлахаас өмнө болсон үйл явдлыг тайлбарлахыг оролдсон өөрийн менежер Shofty руугаа бухаж Nine Trey Gangsta Blues бүлэглэлийн гишүүдийг хориход хүргэсэн. Гэхдээ та миний охины ээжтэй унтаж байхад үнэнч байдал чинь хаана байсан юм бэ? Намайг алгах гэж оролдох үед утсан дээр чинь баригдсан бичлэг чинь байхад үнэнч байдал чинь хаана байсан юм бэ? Та ээжийг минь хулгайлах гэж оролдох үед үнэнч байдал чинь хаана байсан юм бэ? Та надаас олон сая доллар хулгайлсан үед үнэнч байдал чинь хаана байсан юм бэ? Гэж тэр өөрийн ex-manager Shofty-д хэдэн үгс хандаж хэлсэн байгаа. 2. Тэр өөрийгөө Нью-Йоркийн хаан гэж итгэдэг хэвээр. Түүнийг хоригдсон байхад Нью-Йоркийн бусад уран бүтээлчид түүний синтэд гарахыг оролдсон ба түүний эзэгүүд хамгийн сайн боломжийг ашиглаж чадсан хүн бол Бронксын угуул Lil TJ байгаа. Мөн өөрийгөө Нью-Йоркийн жинхэнэ хаан болохыг зарлаад авсан байна. 2001 онд төрсөн хүн байгаа шүү Lil TJ. Харин үүнд 69 би өөрийн төвшөнд хэнийг ч хараагүй хэвээр байна. Үүнийгээ батлаад өгье. Ердөөл ганц IG live-д 2 сая хүн намайг үзэж байна. Би яагаад Нью-Йоркийн хааныг сонсомоор байгаа юм бэ? Чи бол Нью-Йоркийн хаан биш шүү дээ. Тоонуудаа хараарай. Нью-Йоркийн хааны хувьд үүнийг хасчихъя. Бяцхан хүмүн суу. Хэрв чи энэ цагийг авахгүй бол Нью-Йоркоос ирсэн хинтэй ч харьцах хэрэг байхгүй. Хэрв чи ийм зүйл аваагүй бол хараач. Чи миний хувьд жаахан хүүхэд шүү дээ. Би чамайг тухан дээр чи үнсий хүмүн. 3. Хин дүнч байх вэ?
Такаши засгийн газартай хамтарчид зөвшөлтслийн гэрээ байгуулахаар хамтран ажилласнаа бол нуугаагүй. Миний фэнүүд манай гэр бүлийнхэн үүнд хамааралгүй. Намайг уучлаарай. Би унтлаа. Гэхдээ би хинд үнэж байх ёстой юм бэ? 4. Тэр буруу зүйл хийгээгүй хэмээн итгэдэг. Би фэнүүддээ уучлаарай гэж хэлнэ. Яагаад гэвэл энэ нь үн цэнтэй зүйл биш байсан. Гэр бүлийнхэнтэйгээ хамт байх гэж эргэн эрхийг зөвшөөрсөн хуульч шүүгчдээ талархал илэрхийлж байна. Гэхдээ өнгөрсөн 1-р сард Америкийн нэгдсэн улсын засгийн газартай шүүхүүд нэхэмжлэл гаргасан чинь хуулийн дагуу ямар ч буруу зүйл хийгээгүй. 2018 оны 3-р сарын 20-ны өдөр хүний амь хөнөөсөн хэрэгтээ зэвсэг ашигласан гих 9 Blues-тэй холбоотой хэрэгтээ би өмгөөлөгч Ленс Лазорд баярлалаа. Шүүгчд зөвшөөрсөнд баярлалаа гэж хэлмээр байна. Би гэртээ харих гэж энд ирсэн. Буруу зүйл хийсэнгүй шүү дээ. Учир нь би энд байна. За тэгээд та бүхэндээ онцлог 4 моментыг бол хүргэлээ. За тэгээд энэ удаагийн бичлэг маань үүгээр өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр иргэн уулзцгаая. Subscribe дарахаа бумартаарай. Suck out баяр тагчтай.